13 дугаар зуунд Монголын эзэнт гүрний дэлхийн нийслэл Хархорум хотод хосгүй уран баримал мөнгө модыг Мөнк хааны зэрлэгээр дэлхийн улс орнуудын шилдэг дархчууд бүтээн байгуулсан. Уран баримал нь дэлхийн улс орнуудын түүх соёл, шашин шүтлэг, ёс заншлын нэгдлийг мөнгө модоор төлөөлүүлэн илэрхийлж, энэ нь англи бурхнаар Европыг, луугаар Азийг, далдуу модоор Африкийг төлөөлүүлэх зэрэг таван тансаг хэдийгээр зочин гийчдээ хүндэтгэж дайлах бэлгэдлийг агуулжээ. Алт мөнгө эрдэнэсээр урлан бүтээсэн энэхүү түүхийн агуу уран баримал нь олимпизмын бэлэг тэмдэгтээ утга ижил түүхийн эх сурвалж мөн тул дэлхийн соёлын өв болон хадгалагдаж үлдсэн байна. Монгол улсын дэлхийн мянганы хүн их эзэн Чингис хаан түүний залгамжлагчдын хожим үеийн үлдээсэн мөнхийн түүхийн бүтээл мөнгө мод уран баримал нь таван тивийн дэлхийн улс орнуудын энх тайван эв найрамдлын бэлэгдэл болно. Мөнгөн модны бэлэгдэл.